хувьцаа гэж нэг үеийн алга дарам цаас байгаа. Энэ Америкийн төмөр замын компани хувьцаа. Хувьцаа гэж юм 500 жилийн өмнө үүссэн энэ алга дарам цаас дэлхийг 3 удаа айхтар сүрхээ өөрчилсөн байхгүй. 1500 онд энэ хувьцаа гэж зүйл гарч ирээд нэг усан онгоцны одоо арилжаа намайг цэцгэлэн хөгжүүлэхэд асар их том үүрэг гүйцэтгэсэн. Тэгээд 1500 онд Европ дахин сэргэн мандал гэдэг юм бий болсон. Энэ хувьцаан дээр Васко да Гама энтхийг ороод Португалаас энтхийг ороод буцаад ирэхдээ аяллаа зардлаа 60 дахин нугалж исэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр хүн бүхэн нөгөө хөрөнгө оруулмаар хүсэлтэй байсан. Тэгээд энэ хувьцааг нь авсан. Хувьцааг авсан учраас. Тэгэхдээ нөгөө далайн шуурга, далайн дээрэм бусад орнуудад байраад эзэлчээд байсан учраас тэр хөрөнгө оруулах хүн олдохгүй байсан. Тэгээд ийм хувьцаа болгоод $10 хувьцаа болгоод хэдэн мянган хүнээс хөрөнгө босгохоор эрсдэл нь байгаа байхгүй. Тэгэхээр би өөрийнхөө $100-ыг ингээ 10 компани 10 хөлөг онгоцонд ингээ $10 хийчих юм бол яг нэг 10% живдэг юм уу осолддог юм бол 1% байхгүй болчихоор миний үлдсэн $90 чинь 60 дахин өсгөнө шүү дээ. Тийм учраас энэ хөлөг онгоцны нөгөө аяллууд их эрчимтэй болоод айгүй их бараа таваар эндхийг хятадаас авчираад тэгээд Европ дахин баяжаад Европын сэргэн мандал болсон. Тэрний тулгын чулууд хувьцаа байж юу ганц алга даруй цаас. Голландд 1600 онд юу үүсэж байна? Каркизм гэж юу үүссэн. Тэрсэн чинь тэр каркизм үүсэхэд бас цаана байгаа мөн чанар нь энэ хувьцаа байсан. Энэ хувьцаан дээр нэмхэн хувьцаа компани, нэмхэн хөрөнгийн бирж гэдэг энэ гурыг нийлүүлээд капитализм гэж үүслэе гэж ярьдаг байхгүй дэлхий. Тэгэхээр капитализмын мөн чанар нь хувьцаа байсан биш үү? Дараа нь Английн банк хувьцаа банк болсон. Тэгээд аж үйлдвэрлэлийн хувьцаа орсон. Мөн л нөгөө гурав. Тэгэхээр хараа энэ дэлхийн хөгжил дэвшил ерөөсөө энэ хувьцааг нь алга дарам цаасан шалтгаалаад байгаа байхгүй. Азиас хамгийн анх Япон хөгжсөн чинь яасан бэ гэсэн чинь нөгөө л хувьцаа компани хөрөнгийн бирж. Одоо Токиогийн хөрөнгийн бирж дэлхийд 3-т ордог. Японы эдийн засаг дэлхийд 3-т ордог. 225 хувьцаа компанитай. Тийм учраас бид нар энэ хувьцаа гэдэг зүйл ямар их ач холбогдолтой юм бэ гэдгийг ойлгомоор байгаа байхгүй. Тийм учраас энэ хувьцааг ард түмэндээ өгөх гэдэг. Тэгэх юм бол Монгол улс үнэхээр хурдан сэргэн мандах юм байна гэж. За тэгэхээр хувьцаа гэж зүйл яг юу юм бэ гэхээр өмчлөх эрхийг гэрчлэхэ гэдэг юмд орж байгаа. Одоо та бүгдээр гэж мэддэг өмчлөх эрхийг гэрчлэхнүүд байна. Байрны ойртор, машины гэрчлэхэ, газрын гэрчлэхэ, хувьцаа бүгдээрөө өмчлөх эрхийг гэрчлэхэ. Энэ өмчлөх эрхийг гэрчлэхэ гэж юм ингээд нэр нь өөр боловч яг ямар шин чанартай юм бэ гэхээр тэр доор байна хараа. Тэр 6 эрх захиран зарцуулах эрх нэгднэ тэр 6 эрх худалдаа авах бэлгэлэх барьцаалах өвлүүлэх ашиглах гэдэг ийм эрхийг л өгдөг эдийн сая энэ хувьцаа гэдэг юм биш. Байрныхаа гэрчлэг барьцаа тавиад мөнгө авч удалдаг тэ худалддаг өвлүүлдэг бэлгэлдэг гэдэг. Тэгэд ийм эрх чинь энэ хувьцаа гэдэг зүйл дээр байдаг. Тийм учраас энэ маш хурдан баяжиж чаддаг энэ дэлхийн улс орнууд. Тэгсэн чинь манай нөгөө 1072 хувьцааг 181-р тогтоол гэдэг юмар ингээд дараад өгсөн засгийн газарт буцааж өгөхөөс өөр ямар ч хөдлөх хэрэггүй болоод тэр засгийн газар дандаа буцаагаад хураагаа авчдаг. Ийм болгосон учраас энэ хувьцаа биш болчихсон. Хамгийн зөвүүтэй зүйл нь энэ улаан. Энэ тусгай зөвшөөрлөнд энэ 6 эрхийг өгснөөс болж Монгол улсын 3000 дэцэл гадаадд алдагдсан одоо компаниуд. Готомжиг аимшигтай зүйл хийсэн байгаа л энэ төрсөн. Одоо өөртөө жинхэнэ хувьцаатай болъё л доо. Хувьцаа гэдэг чинь үнэт цаас гэдэг үстэй. Тэгвэл яг үнэт цаас шиг байгаа гэсэн үнэт цаас шиг хийдэг. Бүх хуулиуд дээр үнэт цаас, хувьцаа бол үнэт цаас гэдэг. Одоо энэ хувьцааг нь хадгалдаг газрын үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төв гэж нэрлэдэг шүү дээ. Тэгээ яагаад бид нэр цаасан хувьцаа өгөхгүй байгаа юм бэ? Эдгээр 500 жил цаасан хувьцаатай явж ирсэн. Энэ сүүлийн хэдэн жилийн дотор энэ хувьцаа гэдэг зүйл захин болсон. Бид нар Голландын тэр капитализм гэдэг зүйлээс 400 жилээр хоцорсон явж байгаа. Тэгээ ийм хувьцаатай болоод хараа. Тэр дээр нь ингээд тэдэн хувьцаа гэсэн. 10 ширхэг хувьцаа энд нэг хувьцаанд $20 гэж бичсэн. Тэгээд ингээд үнэт цаас болгоод ингэж хэвлэх ёстой. 1072 хувьцаагийн чинь ийм болгоод өгөхөр чинь надад нэг 107 ширхэг хувьцаа ирнэ шүү дээ. Нэг бодол мөнгө шиг юм ирнэ шүү дээ. Тэ? Нэг бодол мөнгө шиг. Тэгээд тэрийгээ барьж үзэж бол тэгээд хараа бэлгэлэх эрх нээж өгнө шүү дээ. Бэлгэлэх хэрэгтэй гэсэн чинь
дүүгийнхаа хоримд очсноо 2 шишгэг хувьцаа өгөөл $400 өгж байгаа байхгүй. Гоё үстэй. Инх ёстой.